шууд 3 минут авчаа. За би нөгөө өөрө хуйлзсан байнгаар нь байдггүй болохоор хуйлзсан байнгаараа энэ тогтоолын төсөл хилцэгдсэн байна. Маш чухал тогтоол байна. Бүр яг цаг үеийг олсон. Тэгээ энэ тогтоолын бүх заалт болгонтой танилцлаа. За энд хит хитэн одоо чухал зүйлүүд байна. Энийг онцлон хэлмээр байна. Жишээлхэд хүүхэд хамгааллын байцаагчийн тоог нэмэх, хүүхэд хамгааллын асуудал нэн шаардлагатай санхүүжилтийг шийдвэрлэх гэдэг. Би нөгөө хүүхэд хамгааллын хуулийг батлуулж яхад хүүхдийн эрхийн байцаагч гэж ийм шинэ нэр томьёо гаргаад хуулинд суулгаж исэн. А гэтэл энэ байцаагч маань бас олигтой ажиллах нөхцөл нь бүрдээгүй юм байлээ. Ягаад гэхээр төрийн байгууллагад төрийн албаа хаагч болгоод төрийн албаны маш олон ажил үүргийг ингээд давхар гүйцэтгэхэд тэр хүн яг хүүхдийнхээ эрхийн байцаагч их ямар цаг зав байдаггүй ийм зүйл байсан. Тэгэхээр энийг одоо би бас хуулинд нэмэлт өөрчлөлт оруулж энэ төрийн албанаас нь бас салахгүй л энэ үр дүнгүй болоод байгаа юм. Тэгэхээр энэ хүүхэд хамгааллын байцаагчийн тоог нэмэгдүүлэх чухал заалт орж ирсэн байна. Хоёрдугаарт энэ баримтлах саатулах байранд байгаа иргэнийг сэргийлэх гэдэг энэ нүүбийн хүний эрхийн комиссараас бас бүр тусгай зөвлөмжүүд гарсан. Өөрөөр хэлбэл тэр хүний одоо эрх чөлөө нь хязгаарлагдсан үед ковид тусах юм уу, ковидор нас хорхол энэ хүний эрхийн том зөрчил болно гэдэг. За гуравдугаар асуудал бол энэ цар тахлын голомтд ажиллаж байгаа эмнэлгийн ажилчдын тусгай зориултын хувцсыг хангах санхүүжилтийг шийдвэрлэх гэдээ маш чухал. Би өнөөдөр эмч нартай гарч уулзахад надад нэг тооцоо өгүүлж инлээ. Өгж байгаа урамшууллаас нь бүх тэр нэг удаагийн хэрэгслийнх нь мөнгөний бүгдийг нь хасчдаг гинэ. Тэгээ гар дээр 1000 төгрөг үлдсэн гэд ингээ ойлгнаад ярьж байгаа байхгүй. Тэгэхээр энэ одоо их чухал заалт байна. За мөн энэ цар тахлаа сэргийлэх төсөв хандив тусламжинд хяналт тавьж иргэд олон нийтэд тайлгнах гэдэг. Би энийг бол бас байнга л одоо хилдэг. Тэгэл нэгдсэн том тоогоор л хилчдэг. Тэгэхээр энэ иргэд чинь байнга эргэлзээтэй шүү дээ. Төр засагтай итгэхгүй байна. Тэр нэг хүний зардал 8 сая, 4 сая гэж ярьдаг. Энийг нэг эрүүл мэндийн яам мэдээл хийчих хэрэгтэй байхгүй. Яг яагаад 8 сая болсон? Яг юун зарцуулаад 4 сая болсон ч гэдэг юм. Энэ эргэлзээг нь тайлах хэрэгтэй. За тэгээ төгсгөлд нь хэлэхэд энэ хүний эрхийн үндэсний комиссийн шин баг бол маш сайн ажиллаж байгаа. Мэдээлэл их өгж байна. Хамгийн гол асуудал бол би эдний зөвлөдөг. Энийг өөрсдийн мэдээллийн эндэртэй болчооч гэж засгийн газар, эрүүл мэндийн яам, улсын хурлын мэдээллийн эндэртэй байдаг шиг чухал чухал асуудлаар гараад одоо хүмүүстэй хилдэг. Энэ асуудлыг хүний эрхийн үндэсний комисс анхаарч байна. Энэ асуудлыг судлаад эхэлсэн байна ч гэдэм үү. Эсвэл энэ асуудлыг хүний эрхийн зөрчсөн байна. Гэт энэ нэг мэдээллийн чиглэл дээр анхаараач гэж би бас зөвлөмж өгөөд байгаа. Тэгээд энэ тогтоолын төслийг дэмжиж байна. Маш цаг